За, соёлын тухай хуулийг хилцэж батлах нь бол зөвөө. Энэ тал дээр бол дэмжиж байна. Гэхдээ энэ соёлын тухай хууль гэдэг чинь соёлоор дамжуулж, бусдыг сэрж, гэгэрүүлж, хүмүүс дадлаа бодол, төрүүлэхийн төлөө бүтээж буй бүтээл хүн өв соёл тээгчдэд хамаарах юм том өргөн хууль шүү дээ. Энэ хуулинд саяны миний нэрлсэн энэ өв соёл тээгчд, энэ уран бүтээлчд бүгд хамарч чадчих байгаа болов. Жишээлбэл Монголын урчуудын эвлэл, Монголын зохиолчдын эвлэл гээд энэ төрийн ямар ч дэмжлэггүй энэ байгууллагууд чинь жинхэнэ нөгөө соёлын өв тээгчд, Монголын соён гэгэрүүлэгчд ямар ч дэмжлэггүйгээр ингээд байгаад байгаа юм биш үү? Жишээлх юм бол уран зургийн оны шилдэг бүтээлд 300 мянган төгрөгийн шагнал өгч штэ. Жилчин бүтээсэн бүтээлийнхэн төлөө 300 мянган төгрөгийн шагнал өгч юм. Гэтэл энд ийм том бодлого ороод ирсэн байдаг соёлыг дэмжих. Гэтэл жинхэнэ дэмжих ёстой хүмүүс чинь бодлого дотроо орсон байна уу? Гэдгийг асуух гэсэн. Зочид танилцуулъя гэхэд. За, улсын их хурлын гишүүн Сэдвийн Сэргэлэн Хаянгагийн Болорчлуун нарын урилгаар Дорнод аймгийн боловсролын байгууллагын төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, улсын их хурлын гишүүдийнхаа нэрийн өмнөөс та бүхэнд эрүүлэн хаз жаргал сайн сайхан нэг хүсэн мэдчилъя. За, асуултанд хариулна. Тав. 83 чулуун сайд хариулна. За, баярлалаа. Ануужин гишүүний асуултанд хариулъя. Энэ соёлын өвийг тээгч бид бас өвийн одоо асуудал бол соёлын өвийн хуулинд тодорхой заасан 2014 онд батлагдсан энэ соёлын өвийн хуулинд байгаа. Соёлын бид бас өвийн хуулийн төслийг одоо манай яам дээр бас боловсруулах ажлын хэсэг ингээд явж байгаа. Энийг эхлээд бид нэр олон улсын ЮНИДРОгийн конвенцэд Монгол улс нэгдэж байж дараа нь одоо энэ хуулийнхаа асуудлыг бас ярих болж байгаа юм. Соёлын биед тус өвийг тээгч нарт бол хангаарч ажилнаа. За, 300 мянган цасан шагналаа гэж байна. За, дараа жил бас харагдах баха хэдэн дөрвөр шагналсан. 18-ийн 5-д дээр улсын сан хөмрөгт шилдэг бүтээлийг худалдаж авах ийм байгаа. Одоо ч улсад жилдээ 40 хүртэлх сая төгрөгөөр зарим зүйлийг авдаг. Гэхдээ энэ маань мөнгө маань бол хаанч биш. Маш бага. Бараг нэг бүтээлийн л мөнгө байх шээ тэ. Одоо хамгийн энгийн жишээ гэхэд өнгөрсөн жил соёлын бит бус үеиг тээгч туулч баатар жугаад балдан дөржгод 30 сая төгрөгийн батламж өгсөн. Одоо хүртэл мөнгө нь байхгүй. Иймэрхүү одоо байдалтай байгаа. Тэгэхээр энэ шагнал урамшил, уран бүтээлийг дэмжих, урамшуулах заавал дандаа төрөөс бас байх аргагүй л дээ. Ян зүрийн одоо соёл урлагийг дэмжсэн их үсвэрүүд байгаа. Энд нь зохицуулалт хийж яаж одоо соёл урлагийн чиглэлд үйл ажиллагааны чиглэл дээр төр, олон нийт, гадаа дотоодын төсөл хөтөлбөр, бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа зүйл юу газруудыг татан оролцуулах бай гэсэн нэг заалт байгаа энэ заалтын дотор. Төсөлх урлаг хөгжмийн бүтээл хоёрыг бол 50-50 сая буюу 100 сая төгрөгөөр авдаг юм байна. Жийл бол. Сая гэгэм музагээд тайзны урлагийн одоо оны шилдэг шалгаруулах юмд манай яам бол 10 сая төгрөг гэсэн Дорнод аймгийн одоо аймгийн театрт. Тэгэхээр өөрсдөө одоо боломжоор л дэмжлэг үзүүлэх гээл ингээд явж байгаа. За, баярлал. За, Ануужин гишүүнд нэмэлт 1 минут. Руугийн Ануужин гишүүн. За, бүтээлээ тойруулсныхан дараа төр 40 саяар авна уу? 10 сая төгрөг өгнө үү? Би энэ тухай асуугаагүй л дээ. Соёлын тухай багц хуулинд тань чөлөө дуран бүтээлчд энэ төрийн ямар ч дэмжлэггүй болсон энэ одоо зохиолчдын эвлэлийн хороо, урчуудын эвлэл эднэр гэсэн
энэ жинхэнэ одоо соён гэгэрлийг өөрсдөө хийгээд яваад байгаа. Энэ хүмүүсийг бодлоор дэмжсэн бодлого энэ дотор орж ирүүл гэж асуусан. Түүнээс ш хүнийг бүтээснийхэн дараа бол тэд идээр шагнах асуудал шагнаачгүй байгаа юм байна. Би тэр тухай бол асуугаагүй л дээ. Энэ орлон уран бүтээлчтэй, энэ чөлөөт уран бүтээлч, энэ хүмүүсээр дамжиж энэ соён гэгэрэлч яг үүндээ өнөөдрийг хүртэл явж ин шүү дээ. Энэ хүмүүсийн бодлого, энэ хүмүүсийн эрх ашиг энэ хуйланд орж ирээгүй байх гэдгийг би асууж байгаа. Чулуун сайд. Дэмжих ерөнхий заалт байгаа. А соёл урлагийн сангийн үйл ажиллагаагаар энэ явагдаж журамтай. Тэрэн дотор бол ямар бүтээл төөрөх гэж байгаа тэр санал төсөл хөтөлбөрүүдийн аваад сонгон шалгаруулалт хийгээд мэрэгжлийн баг ажиллаад тэндээсээ санхүүжээд явагдаг ийм зарчим юу байгаа. Тэр бол энэ ерөнхий заалтаараа соёлын тухай хуулийн шинжилсэн хариулт тусгагдсан байна. Нэг хоёр сар л болж байна л да манай яа. Тэгэхээр эрэгчлэл болоход бас нэг үр дүн харагдах байхаа гэж бодож байна. Энэ хуулийн заалтын дотор бол тодорхой одоо задлсан энэ заалтыг бол мэдээж байнгын хорон дээр ажлын хэсэг ярих байх. Тэгэхээр та бүхний одоо сандыг бас тусгая гэж бодож байна. За пүрүүгийн ануучин гэж болгоод 1 минут. За хууль гэдэг зүйл орж ирэхэд хуулийг бол ерөнхийгээр тайлбарлахгүй л дээ. Бидний асуугаад байгаа энэ бүх зүйл наривчилж орж ирсэн байж бид энийг дэмжиж хилцсэн шүү дээ. Тэгээд ажлын хэсэг ажиллах юм байна. А энэ бүдүүвчилсэн ерөнхийгээр орсон гэдэг зүйлийг бид ярилцахгүй. Соёлын яам дөнгөж байгуулагдсныг ойлгож байна. Гэхдээ саяын бүх гишүүдийн хэлж байгаа соёлыг өргөн утгаар нь авч үзэх хэрэгтэй шүү гэж алтан үеийн гишүүн энэ хөлт гишүүн нар хэлсэнтэй би туйлын санал нэг байна. Энэ бол зөвхөн байгууллага энэ хуулийн хүрээнд хамрагдах хэсэг хүмүүсийг л хамгаалсан тухай хууль байна. Түүнээс биш Монголын соёлын үеийг тээгчид өнөөдрийг хүртэл зүтгэж яваа соён гэгэрүүлэгчдийг хамгаалсан хууль биш байх шүү гэдгийг би ахин хэлхийг хүсэж байна. Зоог үлээ. Зоо архим гүшүүн